Арам төргөөрхөн үзэгчтэй UBS телевиз нүүр тусан ярьсан шинэ дугаар үзэгч та бүхний хүртэл авах гэж байна. Манай өнөөдрийн зочноор нийслэлийн сагдрал бөгөөд Улаанбаатар хотын захирагч Долгор Сүрэнгийн Сумын Азар өнөөдрийн манд зочин байгаа. Танд арам төргөө. Баярлалаа. Арам төргөө. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт бас олны анхаарлыг нэлээд татсан сэдв болоос газар та холбоотой асуудал байсан. Тэр дундаа эмнэлгийн газар асуудал байсан. Энэ дээр бол та бас нэг төрөвтэй өөрчлөлт гарнаа ингэжээч бас хавдрын эрт илрүүлгийн төвийг бий болгох гэдэг асуудал байсан. Ер нь Улаанбаатар хотын газрын асуудал бол үе үед л яригддаг, шүүмжил дагуулдаг, сургуулийн газрыг зардаг, цэцэрлэгийн газар зардаг гэх юм асуудал шүүмжлүүд гэдэг ч та. Тэгэхээр та ер нь энэ газартай холбоотой асуудал дээр ямар байр суурьтай явж байгаа? За Улаанбаатар хотод бол хамгийн томоохон одоо бас нэг асуудлын шийдвэр бүр газар өөрөөр төрөө хэллээ. Хоёр тэгвэл энэ барилга хот байгуулалттай холбоотой, хот төлөвлөлттэй холбоотой асуудал дээр тэр нь болохоор нэг барилгын А зөвшөөрөл гарах өгөх энэ одоо асуудал дээр бол иргэдийн нэгэн одоо тийм бухимдал зөвлөд бол илэрдэж одоо гардаг. За иргэдийн зүгээс бол мэдээ шүүмжтэй хандж байгаа зүйл нь бол газар дээр бол ялангуяа энэ боловсрол, эрүүл мэндийн салбарын, шинжлэх ухааны салбарын, за нийгмийн салбаруудын одоо энэ эзэмшиж байгаа газраас бол одоо шинэ алдагдаад тухайн үеийн одоо шатны өдөр тухайн үед удирж исэн өдрлгүүд шийдвэр гаргаад хэд хүмүүсийн оролцоотойгоор шийдвэрүүд гарчдаг. За тэрийг үндэслээд тухайн шатны одоо байгууллагууд газрын албаны хариуцж байгаа улсууд нь шийдвэрийг гаргаад ингээ газар болголтын ажлыг хөлдөнд нээцүүлээ явцдаг юм одоо тохиолдлууд бол маш хилбэг байсан. Тэгээ нэг их талаас хууль бүрээд хийж байгаа хуулийн хүрээнд ажиллаж байгаа гэж тайлбарлаж байгаа энэ хэсэг. Нөгөө талаас нь бол мэдээж сургууль цэцэрлэгийн хөрөлцөө хангамж нийгмийн энэ чиглэлээр эрүүл мэндийн одоо өөрчлөлт явуулж байгаа эмнэлгийн одоо байгууллагын ажилчин албаа хаагчдын бас хүсэлтүүд удаа тарвалж гардаг, эсэргүүцэл их гардаг. Тухайн орон нутгийн иргэдчсэн түүн дээр бас эсэргүүцэл үзүүлдэг. За одоо нийслэлийн ер нь энэ засаг даргаын зүгээс удирдлагын одоо багийн зүгээс бол ямар зохион байгуулалтанд орж ажиллах вэ гэхээр ер нь бид цаашдаа энэ Улаанбаатар хотын зөвшөөрөл олгогдсон байгаа одоо газрууд дээр бол шаналт мониторинг бол тавар хийж яваа. Жишээ нь одоо 116 одоо барилгын зөвшөөрөлгүй асуудлууд хүртэл бас хэрэгдээд тэр нь 140 орчим болоод ингээд нөгөө газар олгосон газар дээр нь одоо жишээ нь зөвшөөрлөгүй барилга болсон эсвэл газраа одоо жишээ нь гэрчлэг газрын гэрчлэгээгүй төгс мөртлөө одоо барилга байшин барай явчихсан асуудлууд бол их байдаг. Энэ асуудлыг бас судлаад тэр нүүрэг чиглэл өгөөд үнэхээр одоо тэр газартай холбоотой маргаан зэгдэж байгаа газартай холбоотой асуудал үүсгэж байгаа. Яа харга байхгүй одоо хууль ном дүрм журм зөрчсөн асуудлыг бүр нэгтэлт нь гаргаад үнэхээр одоо тэр явах шатанда, процессын шатанда төлбөрийнхээ асуудлыг нэг тухайн одоо байгууллагын ажилч албаа хаагчдын одоо хариуцлахгүй байдлаас үүдэж ч юм газрын одоо жишээ нь төлбөрийн асуудал дээр төлбөрөө төлөөгүй ч юм уу хойшлуулсан үндэд тагшилтгаантай эсэх асуудал гээд энийг тодруулаад нэгтэлт нь гаргаад тэгээд энэ их хотын бүтээн байгуулалт буюу одоо энэ хаврын ажил эхэлж байгаа энэ цаг үед бол асуудлыг дөрвөн зургаа шийдэе гэдэг юм үүрэг даалгавар өгсөн. За мөн эрүүл мэндийн салбар тэр дундаа энэ халдварт өвчин судлалын үндэсний төв болон хавдар судлалын үндэсний төвийн эргэн тойрон байгаа одоо газрууд дээр саналууд их хүсэлт гомдлууд ирсэн. Энтэй уялдаад ер нь тухайн байгууллагын ажилч албан хаагчтай удирдлагуутай уулзаж нийслэлийн одоо энэ газар зохион байгуулж байгаа нийслэлийн газрын албаны нөхцөл дүүрэг чиглэл өгөөд за тэгээ эргэн тойрон байгаа тэр алдагдсан байгаа газрыг буцааж одоо эргүүлж одоо бас байгууллагт нь олгох түүгээрээ дамжиж байгуулга нь одоо жишээ нь хавдрыг одоо өөрчлөж одоо илрүүлэх үндэсний тийм төв байгуулъя. Хүм хажууд нь одоо жишээ нь ажилч албаа хаагчдынхаа 24/7 ажиллаж байгаа тохиолдол байгаа шүү дээ. Хүүхдүүдийн одоо цэцэрлэгт одоо бага насны тэр хүмүүжил болох буюу цэцэрлэгт одоо хамруулах энэ ажил дээр нь нийслэлийн одоо дэмжлэг үзүүлэх гэдэг ийм шийдвэрүүдийг сая бид нэг гаргаа явьж байгаа. Энийг зохицуулахдаа мэдээж тэр одоо тухайн байсан одоо тэр хавдрын одоо хавдар судлалын үндэсний төвийн ардлын байгаа газар дээр нь гэрүүн 2-3 оны үеийн одоо цахирамж гараад гараж өгсөн зөвшөөрлөгөө. Тэгээ энийг одоо бас тэр эзэмшигч нартай эзэмшиж байгаа улсуудтай бас нэг харилцан одоо тохиролцож зохицуулж өгөх юм үүргийг нийслэлээр тэр авч байгаа. Тэгээд тэнд нь газар чөлөөлт явагдаад ингээд одоо бас хавдрын одоо шалтгааныг эрт илрүүлж ялангуяа нар дэргэдээ одоо хавдрын хэсгээнд нэгдсэн байгаа энэ үед нь бол нийслэлийн зүгээс бас дөрөвтэй ийм одоо арга хэмжээнд бол авах ёстой, оролцох ёстой гэсэн байр суурьтай байна. Энийг дэмжиж явж байгаа. Цаашдаа ч гэсэн энэ мэтлэн олон газруудыг бол ер нь сургууль зөвлөлттэй холбоотой олгогдсон байгаа зөвшөөрлүүдийн
буцаага тухайн одоо шинэ боловсролын байгууллагад нь шинжлэх ухааны байгууллага за эрүүл мэндийн байгууллагад нь болгож хөөрвөл бид бол зохицуулалт хийж одоо хууль дүрмийн хүрээнд бол ажиллахаа бас илэрхийлж хэлхийг хүсэж байна. Хотод ер нь газар байна. Яг газартай холбоотой асуудал хөндөгдөхөөр нэлээ эсэргүүцэлтэй тулах байх л та. За мэдээж газар ихлээр одоо улсууд бүх хэмжиг ханддаг. Зөвхөн нэг зүйлийг л хэлхийг хүсэж байна. Хууль дүрэм дүрм журмын хүрээнд одоо бас энэ газрынхаа асуудалд зэрэг зөвшөөрлийнхаа дагуу тэр дүрм журмын хүрээнд асуудалтай хандаж яваач гэдгээ газар одоо авсан за аж ахуй нэгж иргэн хуулийн этгээд бол бас хэлхийг хүсэж байгаа. Үнэхээр газрын төлбөрөө төлөөгүй байдаг, хангагч одоо дуудлах хултааны үнийг төлөөгүй байдаг, 2-3 жилийн хугацааны дотор барилга байгуулалтаа барих зөвшөөрлийн дагуу одоо барилга байгуулалтаа ч юм уу объектуудаа барих үүргээ хэрэгжүүлээгүй байдаг гэдээ маш олон асуудал гардаг. Тэгэхээр энэ дээр нь асуудал тавиад хуулийн хүрээнд асуудал тавихаар одоо маргаан ихтэгдэв юма гэдэг ийм одоо байр суурийг газрын албаны одоо дарга холбогдох одоо мэрэгжлийн улсууд нь за ерөнхий төлөвлөгөөний газрынхан бол одоо байн хэлдэг. Тэгээ иргэдтэй хандаж хэлэхэд бол дээрх одоо эзэмших одоо гэрчлэгээ за орон сууцны одоо зөвшөөрөл авч байгаа тохиолдолд хууль дүрмийнхаа хүрээнд бас сайн ажиллах хэрэгтэй. Хууль дүрмийнхаа хүрээнд улсуудаа ажилуулах хэрэгтэй. Тэгж байж энэ одоо төр иргэнийг холбосон ойлголцол одоо зөв шийдэнтэй гарна. Хэн нэгэн одоо жишээ нь хариуцлахгүй ажилтны булмаас тухайн одоо газрынхаа төлбөрийг төлөө явж байгаа тухайн улсууд нь одоо ингээд төлөөгөөс одоо хохирдог ийм асуудал ч гэсэн бас гарч байгаа. Хаа ханаа бас асуудал байгаа учраас энэ дээр одоо жишээ нь тухайн аж ахуй нэгжүүдтэй мэрэгжлийн байгууллага уулзаж ер нь бол одоо асуудлыг бас хуулийн хүрээнд шийдэх дэмжлэг үзүүлэх талд нь за бүр болохгүй бол одоо дүүцүүлэх байдлаар бол өөр газар одоо бас олгох байдлаар нь зохицуулах ийм зохицуултуудыг хийж байгаа. Улаанбаатар хотын хамгийн төвөгтэй асуудал бол энэ богдуулыг тойрсон одоо маргааны асуудал, газрын маргааны асуудал хотын хамгийн төвөгтэй асуудал болоод өнөө цагт бол одоо бас тулаад ирсэн байгаа. Богдуул буюу Яармгийн бүсд одоо тэр 870 орчим га газар дээр хотын эзэмшлийн одоо газар нутгаар байгаль орчны өмшөөрөл өгцөн. Тэгээ нөгөө талд нь одоо ингээд хөлөө өмшөөрөгдөв, өмшөөрөл гаргаж өгч болтгоо ийм маргаанууд бол араараасаа одоо бүр ингээд тунраад ирсэн байна. Энэ бичлэн зүйлүүд дээр бол нотын захиргаа бол бас хууль шийдэл хуулийнхын дагуу дүрмийнхэн дагуу бас олох зохицуулах энэ асуудлыг бол их хурлын төвшөнд байгаль орчны ямар дамжуулалт төр хил цаагийг одоо тогтоох асуудлыг хүртэл одоо бид тавьхаар бол одоо бэлдэж байгаа. Хотын төвд одоо газартай холбоотой асуудал байна. Ер нь бол иргэдээ атсан байгаа газар дуудлагын анхны үнэ төлөөгүй байгаа асуудал их л маргаан байгуулт. Тэгээ энэний одоо биш аль нэг тал ихэсээ илүүтэйгээр ер нь яг зөрчсөн зөрчөөгүй ч юм уу судлаад дүрмийнхэн хүрээнд хуулийнхэн хүрээнд судлаад тэгээд тухайн аж ахуй нэгжүүдтэй нэг хөргүүлэх шаардлага тавих тодорхой хугацаа өгөх ийм асуудлууд бидний цааштай бас айлуулах юм зүгээр одоо зохицуулах айлуулах одоо бас нэг тийм өчргөө нэг улс төрчөөд гүгээд байхгүй эсвэл одоо нэгтлэн төрийн захиргааны дарамт үзүүлээд байхгүй байдлаар зохицуулалт их юм чиглэлийг л одоо барьж эхэлж байгаа. Нийтийн тээврийн асуудлыг шийдснээр Улаанбаатар хотод дагаад маш олон асуудал шийдэгдчихэж байгаа. Тэгэхээр хизээвэ гэж хүмүүс бол нэг хугацаа асуудаг л да. Тэгэхээр нийтийн тээврийг за өнөөдөр ингээд төлөвлөд маргааш сайхан болчихно гэхгүй бас төлөвлөлтөө ийм зүйлүүд явж байгааг. Тэгэхээр хамгийн наад хугацаа нь ямар байх вэ? Ямар зүйлийг одоо иргэд ингээд хүлээгээд энэ дээр бол ажиллах боломж бий болох юм байна. Хотын хамгийн чухал одоо бас үйлчлэхний хэсэг бол нийтийн тээвэр. Тэм учраас нийтийн тээвэр дээр бид нар бүр онцгойлон ачаалбагт бас үзүүлж ажиллаж байгаа. Ялангуяа нийтийн тээвэр дотроо бол мэдээж одоо автобус буюу давхар дан автобуснууд байгаа. Хоёрдугаар такси үйлчилгээ байгаа. Гуравдугаарт одоо энэ LRT буюу одоо хөнгөн алтэр гэж орчин үеийн одоо хэлээр нь хэлж байгаа. Зүүн Европын хотууд одоо байдаг. Стамбулч байдаг, Зүүн Европын хотууд байдаг ийм нийтийн тээврийн одоо гол одоо бас зүтгүүр өгний одоо ачааллыг урсгалыг зохицуулж явдаг. Цагт одоо бараг 12,000-аас 15,000 хүн одоо тээврэлдэг ийм нийтийн тээврүүд бол Европт байгаа шүү дээ. Тэгэхээр мөн дэлхийн нийтийн бас нийтийн тээврийн хамгийн одоо хөгжлийнхэн зүв тийм одоо шат бол одоо метроны асуудал байгаа. Тэгээ метроны асуудлыг л бүр ингээд жил болгон ч юм уу засаг дарга солигдох үеэр л одоо ярьдаг гэдэг ийм асуудал руу орсон. Яг нь тэгэхээр энэ ч одоо 2008 оноос хойш одоо Улаанбаатар хотод метро ярина, метро одоо барьж байгуулна гэж сонгуул болох үеэр л одоо ярьдаг. Тэгээ энэ тэгээд ерөөсөй хэрэгжиж өгдөг, хэрэгжих бололцоо байдгүй, суурь эдийн засгийн судалгаа байдгүй. Эргээд эдийн засгийнхаа судалгааг хийгээ, техник эдийн засгийн үндэслэлийн эхний одоо өрссөн байдлаар тэзүүгээ боловсруулаад ирэхлээр ашигтай ашиггүй гэж мэддэг. Дагаад хөрөнгө оруулалтын асуудлууд дээр гэдэг. Хөрөнгө оруулалтын асуудал дээр ихлээр эрсдэл өндөртөө зээлч зэрэгл одоо буугаад ирсэн учраас нөгөө хугацаа богино хугацаатай өндөр хөвтэй их усрууд санал тавьдаг. Энэ бичлэн
бүх шатантай одоо зохицуултын золонгууд байдаг. Тэгээ энийг бас нэг үрчлэн иргэд ард түмэндээ бас зөв ойлгуулад яриа тайлбарлаад л одоо явахгүй бол зүгээр ингээд метро барьна гэхээр л яг өмнөх 8 оны ч юм 12 оны хүлээлт үгүйсгэдэг хүлээлттэй болцсон. За энэ бүтэхгүй л дээ. Ер нь бол ингэж л байдгийн ярьж л байдгийн. Тэгэхээр энийг одоо бас хийх үүднээс үл яхаг байхгүй одоо бид нар өөрсдөө манлайлаж ер нь зардал өртгөө одоо хэрхэн яд тооцох юм. За одоо шинэ монголчуудыг төмөр зам одоо барьж чаддгүй. Үгүй монголчууд төмөр зам барьж чадахгүй. Тандаа одоо шинэ барууны өндөр технологи нэвтэрсэн. За дээрээс нь Солонгос, Японы технологич мөн эсвэл Хятадын одоо тийм туршлагатай компаниуд төмөр зам төвдөг гэдэг ийм пропаганда бол ер нь 18 он хүртэл явсан шүү дээ. Тэгээд засгийн газар дээр ер нь хөрөлсөх даргаын үед бол зөрөгтэй шийдвэр гаргаад ер нь төмөр замын бүтээн байгуулалтанд ялангуяа уул уурхай яамыг бол тухайн үед би хариуцж ирсэн. Шийдвэр гаргаад зөрөгтэй одоо ороод за үндэсний хэлгүй байдлын зөвлөлд танилцуулаад нууц тамруулаад ингээд наад асуудлаа одоо явуулаа гэдэг юм өргөчлөлийг тухайн үеийн одоо ерөнхийсэд хөрөлсөх дарга одоо манай намын дарга сүрүүг даалгавар гэж хэлсэн. Энийн хүрээнд бол ажлууд бол одоо явсан үндэсний бүтээн байгуулалтын ажлууд төрийн нэгдсэн ойлголтын одоо үр дүнд бол тэр бүтээн байгуулалтын ажлыг хөрөлсөх даргын засгийн газрын хөтөлбөрөөр бүх хөрөнгө санхүү болон бодлогын хөв дэмжлэг үзүүлж ажилласан. Энэ зангилган дээр одоогийн ерөнхийсэд оюун эрдэм дарга бол ажиллаж ирсэн. Тэгээ ингээ харахлаар нөгөө чадахгүй бүтэхгүй гэдэг яриа бол хий хоосон яриа байхгүй. Өнөөдөр эрдэм боловсролтой чадалтай бүтээн байгуулалтанд оролцоо гар би оролцоод ингээд хийгээд яваад босгоод ирэх гэдэг юм залуус бол Монгол зөндөө байх. Энэ дэр би юу хэлэх гэдэг нь ихлээр метроны асуудлыг одоо бид нар ажлын хэсэг байгуулъя. Ажлын хэсэг байгуулад энэ дэр судалгаанд тэр JICA-гийн хийсэн судалгааг өөрөстэй бас суулгая. Ахад ерөн зөвшөөрснөө жанжаачтай буюу Батлан амлах хамтаа бас бид нар ярья. Хоёр толгоон гүний уурхайг 1350 метрийн гүнд хүнд даацын траку техник хэрэгсэл явуудаг тийм хонглын системийг бол хийсэн шүү дээ. Өөрийн биеэрчүүд 2-3 удаа хоёр толгоон гүний уурхайд орж ирсэн 1350 метрийн гүнд. Тэгэхээр Улаанбаатар хотод метроны асуудлыг одоо шинэ гол замаа дагаад 17 орчим км төмөр замын доогуур хотод нөгөө хонглын байгууламж барихад бол тэр хоёр толгоон гүний уурхайн одоо ухалт малталтыг стандартын дагуу хийж байгаа компани Монголын компани. Монгол залуучууд хийж бүтээж байгаа. Эдгээр компани улам жанжин штабтай бид нар хот ороод метроны одоо энэ бүтээн байгуулалтын ажлын сэдв болгож бид нар техникийн ажлын уулзалт хийх гэж байгаа. Тэгэхээр энэ бол мэдээж том үндэсний хэмжээний бүтээн байгуулалт. Энэ бол одоо шинэ 6-аас 7 жилийн хооронд болох явах бах. За богино хугацаанд бол сайн байна. Нэлийн тийм сууртай судалгаатай бас үзэх. За мөн шинжилгээ ухааны тооцоо судалгаатай бас үзэх боловсон өвчин гэдэг нэгтгэж тал талаас нь орж ирээд үндэсний хэмжээний бүтээн байгуулалт болгож одоо эхлүүлэх энэ ажлуудыг бид нар бас судлаад ярилцаад зам тээврийн яам бас орно. Тэгээ Монгол улсын одоо ерөнхийлөгчтэй бас нэргэж танилцуулахар бас бэлдэж байгаа. Тэгэхээр үнэхээр монголчууд бол энэ 16 км хоёр лайнтай нэг ийм урт чугмыг бол одоо хоттой бол би бол одоо барьна гэдэгт үл итгэлтэй байгаа шүү дээ. Хэдэн км ч юм уу хэдэн давхар одоо метро барих гэж асуулт ерөөсөө биш. Тэгэхээр их энгийн байдлаар нь ойлгоод ер нь бол цаашдаа энд бол гадны одоо мэрэгжлийн зөвлөх багуудын хамчилтаараа тэднэр ажиллалтаараа гол нь одоо шинэ үнийн санал хөрөнгө оруулалтын асуудлыг яхаа ямар хугацааны их үсрийг бид нэр татах юм. За урьдчилсан байдлаар тооцоо судалгаа хийхэд метрон дээр хэдийн хэмжээний хөрөнгө санхүү одоо хэрэг болох нь энийгээ буцаагаад бид хэдэн жилийн дараа нөхөх юм гэдэг асуудлыг хүртэл бид нар нэрвчилж гаргаж ирнэ гэж. За энэний өмнө хийх техникийн ажил бол LRT буюу төрийн хөнгөн алтрыг байгаа. За нийтийн тээврийн шинжил энэ бол урт хугацааны дунд хугацаанд энэ хөрийг ярьж. За богино хугацаанд бол нийтийн тээвэр дээр бид нар шинэ автобус одоо худалдаж авах энэ асуудлыг бол нэлээд тийм өргөн хүрээнд нь одоо даацтай хийх ийм одоо бодолтой байгаа. За мэдээж одоо нийтийн тээвэр дээр 20-30 автобус биш л дээ. Ер нь бол одоо парк шинжилт хийхэд бараг 900 автобусаас 650 автобус чинь агтагдаад одоо гарах болчоод байгаа. Тэгэхээр энд бол мэдээж засгийн газар танилцуулах, за хот өөр дээрээ бас ачаалал авч зохицуулах энэ ажлуудыг судалгаануудыг хийгдээд Улаанбаатар хөгжлийн корпорац дээр судалгаа хийгдээд эхэлж байгаа. Цахилгаан автобус нь одоо жишээ нь 500 автобуснаас яг хэдэн хүн байх. 500 автобус гэд бодъё те 100 хүүгээд. Тэгэхэд цахилгаан автобус нь одоо яг хэдэн хүн байх? Стандарт. За хийгэр явдаг автобус нь хэд байх? Дизлэр явдаг автобус нь хэд байх юм гэж. Ингиж нөгөө нэг эрслүүдийн хооронд бас зөв тооцож оруулахгүй бол бүгд цахилгаан гэл. Эсвэл бүгд хийгэр явдаг гэл. Ингээд туушраад яж боломгүй. Иргэдийн бас шүүмжилдэг асуудал байдаг. 30 автобусыг оруулж ирдэг. За эсвэл үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж гэнэ гээд
энд одоо ямар чанарын баталгаагүй автобус авч ийн гэдэг. За нөгөө талаар хотын гудамжаар алхаж яхад маш хямдхан дорхоно шатчихдаг ийм гэрлүүд байна гэл. Энэ бол жижиг асуудал биш хотын гудамж. Та ер нь хотын гудамжаар хэр алхаж байна? Ер нь таны хувьд бас ажил аваад нэх удаагүй л байна гэдгэн зарулж байна. Тэгээд алхаад явж яхад болоод байна. Хотын гудамжаар алхаж яхад явгуу хүний одоо энэ явгуу хүний зорчих нөгөө зам байна шүү дээ. Эннээс ихсүүлэл хайлс болон бэр дөрмөр дүргэл бүгдийг нь ингээд хараад үзэл ингээд стандарт байгаа хэсэг талар нь бас мэрэгжлийн ганц нэг улсуудаа зугаалхаа явахд үнэхээр манай хотод бол бас нэг тийм жигд хөгжүүлсэн стандарт бол өста маш бага штэ. Одоо төрийн ордын төрөл байж байгаа бэр дөрүүдийг л хараарай. Явгуу хүнтэй очиход л нөгөө зөвхөн машины эргэлтийн югаар оруулчихсан. Хүндээ хүрээд нэг налуу байдлаар зохицуулаад нэг тийм хүнрүүгөө чиглэсэн ийм дизайн зохион байгуулалтаар бол одоо хийгдээгүй тэрийг засах хэрэгтэй байна. Одоо эхний ээлжинд тэмдэс хэрэглэж засна. Явгуу хүний зам гэж явж яхад явж байгаа бол төв замтай нийлэл байхгүй болчихдог. Тэгээд цаашаа явод нэг бодон гүр мөрөн дээр алхаа явдаг юм уу? Ийм бол Улаанбаатар хот. Зөндөө. Тэр энэ мэтлэн баг мөнгө зарах. Яг хүнрүүгөө хөрөх ажлуудаас эхнээс нь зэгцэн нь орно гэв. Гэхдээ энэ талд нь бид нар Улаанбаатар хотын стандартыг шинжилж гаргаж ирэв. Бүх төвшөнд нь гаргаж ирэв. Стандарт гэхлээр зөвхөн одоо энэ бүтээгдэхүүн дээр байдаг юм шиг ойлгоход чи бичиг цаасны бичиг хэргийн стандарт гэж байна. Тэгвэл төрийн бичиг хэрэг явахдаа ямар стандартаар явдгийг. За дээрэс нь одоо ингээл үйлчлэгээний стандартууд, барилгын стандартууд, за тэгэл аюулгүй байдлын стандартууд, за одоо энэ усны стандарт гэхэл бүгд стандарт таахгүй. Тэгэ гэрэлтүүлгийн стандарт, автобусны стандарт, таксины стандарт. Ингээ явахт л ерөөсө бүх юм стандарт. Манайх энэ стандартаа нэгдсэн байдлаар нь одоо эмгтгэхэд яг энэ стандартаар барилга баригдана, яг энэ стандартаар зам барина, яг энэ стандартаар гэрэлтүүлэг хийнэ. Энэ стандартууд нь өөрөө хүндээ одоо тийм чиглэлсэн стандарт байх хэрэгтэй гэж. Хүндээ чиглэлсэн. Нөгөө иргэдтэй аюулгүй Улаанбаатар болно аа. Иргэндээ ээлтэй хот байх хэрэгтэй гэж. Ер нь бидний тэр бичиг баримтууд бодлогын бичиг баримт гэсэн их гоё гардаг шүү дээ ер нь. Их гоё гоё гаргана. А тэрэндээ хүрсэн байдлаар стандарт болон норм нормитив дүрм журмуудаа зохицуулах хичээлээд. Энийг одоо хийх үр дүү таалхурыг бол хотын холбогдох одоо удирдлагууд бол үр хүчэл бол огцсон байна. Эннээс бол одоо эхэлж одоо энэ хотын ажлууд бол цаашаа явна. За гэрэлтүүлэг гэл өөр хэлж дээ. Улаанбаатар хот ч одоо Дингтамны өргөн чөлөө, Чингисийн өргөн чөлөө гэдэг хоёр том өргөн чөлөө байгаа шүү дээ. Тэгэхээр гадныхны одоо жишээ нь гадны жоч төлөөлөгчнөр улсуудын ирдэг одоо хол өргөн чөлөө бол Чингисийн өргөн чөлөө. За манай ард иргэдийн явдаг одоо жишээ нь гол өргөн чөлөө бол Дингтамны өргөн чөлөө. Тэр энэ хоёр өргөн чөлөөгөө өнөөдөр бид нар олон улсын төвшөнд төрсөн. Хотын стандартт нийцсэн шүү, нийцсэн. Шаардлага тангасан. Тэр хүн шүн ингээд одоо жишээ нь жирийн иргэн алхаж яхад, тээврийн хэрэгсэл зорчиж яхад, замын хөдөлгөөн гараад иргэн замын одоо хөдөлгөөнөөрөө нөгөө юугаараа шугам гэрэл төхөөгөөрөө гарч яхад гинтийн одоо оцол аваарт орохгүй байх тэр зохицуултыг бид нэр бас бодолцох хэвээр байна. Тэгээ энийг шаардсан гэрэлтүүлэх стандартыг, камержуулалтын стандартыг Улаанбаатар хотын ерөнхий удирдлага буюу энэ нөгөө гэрэлэн төхөөний удирдлагын системүүд байна шүү дээ. Камержуулалтаа давхар байдаг, эрг одоо замын хөдөлгөөнийг хянжидаг, хаана одоо мөргөлдөөн болж байгаа, хаана зүгтааж байгаа энийг ахаат нэг шинжлэх юм одоо зайлшгүй шаардлага байна. Ингэж ийж бид нэр бүхэл бүтэн хотоо бас хянжих гимтэрэг гарч ийн, хаана гимтэрэг гараад байгаа тийм. Тэгэхээр энэ Улаанбаатар хотын гэрэлтүүлэг, Улаанбаатар хотын камержуулалт гэдэг бол яг иргэдийн аюулгүй байдал нөгөө гэр бүл хүчрхийлэлд хүртэж байна. Гэр бүл одоо өрх хүүхдийн хүчрхийлэлд хүртээд одоо тэгэл нөгөө эрм тонол одоо янз бүрийн юмд хөвсөн залуугууд өртөж штэ. Энийг хамгаалах үднээс энэ дээрээ бид нар бол одоо бас нэлээд ачаал бүтэл өгч бас ажиллаж байгаа. Зузаан бичиг тэдэн онд гаргасан тэдэн төлөвлөгөө гэлээдэг шүү дээ. Үнэхээр хөрсөн дээр буусна ямар вэ гэдэг нь л бололоос гэж болов. Та бас хүлээж автаас нэлийн тэм зүлгээдэг авсан дээ. Тий. Маш их дүрм журмуу зохицуултууд бодлогын бичгээр гарчсан байдаг. Яг хэрэгжилтэн дээр очихлоор ингээл сэргэжчих, төгтөрийг хэрэгжүүлдэг. Эсвэл зарим уусууд нь мэддэг юм уу? Эсвэл хэрэгжүүлэхийг одоо хүсдэггүй юм уу, тий? Энэ байгаа байдлаа дасцсан юм уу? Тэр бол тийм шаардлагыг бол одооноос тавихгүй. Угаасаа одоо төрийн алба гэдэг нь өөрөө ном дүрм журмда тодорхой хугацаатай явна, үүрэг чиглэлтэй явна. Иргэдтэй үйлчлэх үйлчлэх хотын цахиргааны удирдлагууд төргөж урхаад үйлчлэх үзүүлж явах хэрэгтэй. Тэгээ энэ хүн цуртал тэгэл ер нь цахиргааны дарамтаас бол иргэд бол нэлээд залхацсан байгаа. Энийг бол эрс багсгах гэж одоо би уулзт болгон дээр нь төрүүл болгонд хэлж байгаа. Энэ үүрэг чиглэлээ өгөөд одоо ажиллаж байгаа. Мэдээж эн чинь 300 103 одоо харьяа байгууллага агентлаг 35,000 орчим төрийн албаа хаагчид 9 дүүргийн одоо бүхэл төрийн албаагч турж байгаа. Эднийгээ бас бид нар нэгц стандарт одоо нэвтрүүлж оруулаж
үр хүчийг өгч бас ажиллагаа тодорхой хугацаа хэрэгтэй. Иргэдийн аюулгүй байдлын тийм агентлаг байгуулах одоо судалгааны шатанд үр хүчийг өгөөд ажиллаж байгаа. Тэгээ энэ аюулгүй байдлын одоо агентлаг юу өгөх вэ гэхээр Улаанбаатар хотод одоо шинэ өгцөн нөхөнд барилгын өгцөн нөхөнд ус түрээд хүүхдүүд одоо эндэх асуудал гарч байна. Өндөр хүчлийн шугамд одоо цохиулж нас орох асуудал гарч байна. За мөн одоо тэгэл нөгөө гимт хэрэг зурчил дүртг мөртгөл маш олон ийм эрсдэлтэй бүсүүд бол хотод их байгаа. Энэ болгон дээр нь эрсдэл өндөртэй бүсүүд төр 9 дүүргийн хэмжээнд явуулаад агентлогийн нөхцөл очилт бол улаан туг хатгаж GPS суулгаж дэргээ эргэж одоо нэгтсэн одоо юунд орох бүртгэлдээ оруулаад эргээд нөгөө ажиллаж байгаа багш нар дэргийг засах стандарттай болгох аюулгүй болох ажлуудыг давхар хийх энэ өөрөө бас их энгийн ажил мөртлөө цаад яг иргэнийхээ аюулгүй байдлыг шууд хамгаалж байгаа юм ажил юм а гэж бид нар дүгнэж байгаа. Та Улаанбаатар хотын унгаан иргэн, за Улаанбаатар хотод төрж өссөн. Тэгэхээр таны хүүхэд байхад байсан орчин өнөөдөр яаж өөрчлөгдөж вэ гэвэл тэгэхээр тэндээс бас нэг хөгжил харагданаа. За би чинь хуучин штэ 2 дугаар төрхөд төрсөн. Хуучин октябрь орон гэж байсан. Одоо энэ Чингэлтэй дүүргэлтэй, Чингэлтэй дүүрэг телевиз. Одоо энэ телевизээс 100 хошоо. 100 хошоо. 500 700 метр газар тал минь төрсөн газар байна штэ. Өссөн орчин. Тэгэхээр яг чанарын ялгаа бол ерөөсө төр хүүхд байхад тоглож байсан гудамж, хүүхд байхад өссөн одоо газар. Тэгээ одоо сэтгэмж гээд нэрээ өөрчилсөн хуучин 46 дугаар том сургууль байсан. Энэ сургууль гээд ингээ харахад нэг актер өөрчлөгдсөн зүйлүүд бол харагдахгүй юм. Ялангуяа гэр хорооллын амьдралын чанарыг өөрчлөлтөө гээд бид олон жил өртөг боловч энэндээ хурж хийж хэрэгжүүлэх ажил дээр ингээ жоохон хойрог ханддаг. Тэр нь болохоор жоохон сэтгэл дутдаг гэж хардаг. А энэтэй уялдаад яг хөвгөлөр өрн хиний мөнхөд царгын үед бас эхлүүлээд нөгөө ногоон нуур орчим юуны гэр хорооллын одоо энэ газрыг орон сууцар солиж нэг хэсэг газар чөлөөлж байгаа тэмдэн төлөвлөлт хийгээд ингээд нэгдсэн зохион байгуулалтанд оруулж явъя гэдэг нэг ажлыг хойд хийжсэн. А Батуул даргын үед л өрн газрыг дахин төлөвлөөд орон сууцны хорооллоо одоо байна. Одоо барьж байгуулад гэр хорооллын амьдралын чанарыг өөрчлөх гэдэг том зорилттой байсан тийм. Энэ хоёр нь хоёулаа зүв байсан. Гэхдээ процесс дээр алдаа гарсан, гүйцэтгэл дээр алдаа гарсан. Гэхдээ эхнээсээ хийгдэж явж байгаа. Засагдаад хийгдэад одоо энэ Чингэлтэй хэдгээр хуучин октябрь өрөөний 21 дугаар хороо гэд зүүн тасхны орчим одоо эрэл компани газар чөлөөлөлтөнд орсон байгаа газар байгаа. Тэгээ энэ газар дээр одоо байшин орон сууцны хороолол одоо босгох за иргэдийн хүсэл дээр зохицуулсан ийм одоо хороолуудыг үе шатаа байж хийж хэрэгжүүлэх ажлууд бол хийхдээр бол одоо нийслэлүүд бэлэн болцсон байна. Тэгэхээр ингээд тодорхой үе шаттай ингээд засаа сайжруулад одоо яв. Гэр хорооллыг ер нь бол бид нар ялангуяа орон сууцчлах гэдэг бол манай нийслэл Улаанбаатар хотын хамгийн гол бодлох асуудал. Тэгэхээр мэдээж гэр хорооллыг орон сууцчлахын тулд тэнд замын асуудал яригдана. Том хурдны замын асуудал яригдана. Тэрийг тойрсон газрын үнцний асуудал, дэд үтсийн шугам сүлжээний асуудлууд тэнд баригдах газрын үн эдийн засгийн эргэлтэнд орох асуудал гэл. Их олон тийм сайн үр дагаврыг бол араа гарсаа гаргана. Ингэж байж нөгөө бидний үед төрсөн, хүмүүдсэн, одоо сурсан, боловсрсон орчин байна. Одоо өөрчлөгдөн штэ. Мэдээж энэ олон одоо төлөвлөсөн ажлуудыг ихэнх тул таарч ин хувийн хөвчл концесс юу бэдэ олон улс ингээл ярьж байна. Олон боломжн дээр тулгуурлаж байна. За дээрэс нь үе үед яригдсан асуудал бол хотын одоо хэрэгцэн байдлын тухай хэрэгцэн байдлын тухай ойлголц нэгтэйш болж өгөөгүй. Энийг шийдчихэж дараа дараагийн одоо төсөв санхүүжүүдийн асуудлууд орон гарна гэж байгаа. Ямар ч хэсэн энэ аврын чуулганаар нийслэл хэрэгцэн байдлын тухай хууль бол бас нэг мөр шийдэгдэх болов гэсэн хүлээлт байгаа л та. Хамгийн чухал асуудлыг хөндөж байна. Ялангуяа эргэцүүлэн зөв шинжил, эргэцүүлэн зөв зохицуулалтгүйгээр цаашдаа одоо хотын хөгжлийн асуудлыг бид нар тодорхойлох аргагүй. За, яг тодорхойлох үү шалтгаан бол өнгөрсөн 28 жилийн хугацаанд хотгогддог айл өөрөө төсвийн хараат байдлаар тодорхой одоо статус зохицуулалтгүйгээр одоо ингэж олон талд оролцоотой одоо явж ирсэн шүү дээ. Үнэхээр сая 500 мянган иргэдийн эрх хэчгийг хамгаалж одоо бас ажиллах гол зохицуулалт бол энэ нийслэлийн эргэцүүлэн байдлын тухай хууль бол өнөөсөө мөн одоош бас цаг үеийн одоо бас тулчаад байгаа. Ер нь бол энийг бол нэлээ эртнээс хийгээд болно. Оруулаа батлуулаад ингээд зогссон бол хотын ажил амжилт ч гэсэн. Энэ төвчнөөс арай өөр төвчнөд бас гарах байсан нэг ойлгомжтой. За нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль дээр бол олон зохицуулалтын асуудлууд байгаа. Ялангуяа одоо шинэ нийслэл хотоо түүний чиг үүргийг бид нар нэлээ сайн наривчилж одоо бас бодолцож оруулсан. За мөн зас юуны нэгжийн хуультай хэлтулаад ялангуяа Улаанбаатар хотын хэрэгжүүлэх чиг үүргүүдийг бол маш тодорхой болгосон хот нийтийн аж ахуйн чиглэлээр гэл те энэ болгон өөрөө үндсэн хөлтэйгээ бас уялдаж ингэж яваа. Хоёрдугаар нь нийслэл хотын одоо бас энэ эдийн засгийн харилцааг шинэ түвшинд гаргаж ирэх гэж.
эдийн засгийн харилцаа. Тэгэхээр Улаанбаатар хот бол өөрөө бас тусгай чиг үүрэггүй статустай ийм одоо хот. Энэ хот дээр өнөөдөр бид нар эдийн засгийн нийгмийн одоо цогцлбрийн хувьд бол эдийн засгийн бие даасан байдлыг бодлоор одоо бий болгох, цаашлаад нийгмийн асуудлаа бие даан одоо шийдвэрлэх ийм асуудлууд тулаад ирсэн байгаа. Шийдэхээс ур гарцгүй. Энийг шийдэх юм бол ерөөсөө энэ эрх зүйн байдлын тухай хуулийг оруулж иржиж бид нар хууль эрх зүйн талаасаа одоо нэг талаасаа тархлааж нь гэсүг хамгаалалттай болно гэсүг нөгөө талаасаа засаглалын хувь төрөө бий хэлсэн шатлал ахин гэсүг. Тэгэхээр хотын одоо олон талт оролцогчийн тоо хүлэн дээр багасна. Ягаад гэвэл хотын одоо шин зөв дарга бол одоо засгийн газрын гишүүн байхаар бол хуулийн төсөлд оруулаад ингээд явж байгаа. Тэгжиж энэ хот гэдэг энэ бодлогыг хамгаалахгүй бол яг үнийг хэлэхэд би дээр бас л хэлж ирсэн одоо ахаа л хэлье. Соёлын яам, соёлын төвөргөөг аам гэж. Барилга тоглолтын яам, газрын алба, ерөнхий төлөвлөгөөний газраа аав гэж. За энэ талт нь эрүүл мэндийн яам нь болохоор нийслэлийн эрүүл мэндийн газрыг аав гэж. За боловсролын яам нь болохоор боловсролын газрыг аав. Нийслэлийн боловсролын газрыг аав. Тэгэхээр эн чинь сая 500 мянган хүн амьдарч байгаа нийгмийн эдийн засгийн одоо цогцлбор төв. Тийм учраас хот гэдэг бол энэ сая 500 мянган иргэдийнхэн төлөө ажилладаг одоо хяналтаа тавьдаг, одоо гүйцэтгэдэг, үйлчлэгийг нь үзүүлдэг ийм том одоо нийгмийн эдийн засгийн цогцлбор төв шүү дээ. Тэгэхээр ахад би хэлэхэд нэг Москва хотын их театр гэж ирдэ шүү дээ. Тийм биз? Түүнээс Оросын холбооны улсын их театр ч юм уу. Хизээч ирдэг. Аа Нью-Йорк хотын их театр гэж ирдэг. Ленинградын их театр гэж ирдэг. Мариинскийг гэх мэтэн. Тэгэхээр Улаанбаатар хот чинь сая 500 мянган хүнийхээ соёл үйлчлэгээ, үзүр үйлчлэгээ, соёл одоо соёлын харамжаа зохион байгуулалт, соёлын төв өргөөгөө байна гэж бодоод үзтээ. Сумын төв, аймгийн төвүүч гэсэн соёлын төв өргөөтэй байдаг. Тийм учраас Улаанбаатар хот бол өөрөө тусгай чиг үүргүүхээ статусаар үүрэг оролцоотойгоор одоо бас босч ирэх ийм одоо нутгийн өрөө төртох хэсний байгууллага мөнөөсөө мөн. За энэ дээр бол мэдээж бас хотын одоо энэ нэгжийн хуулийг дагаад нийт хэрэгцүү байлын тухай хуульд дагалт хуулийн төрийн бол орон нутгийн чухал орон нутгийн өмчийн тухай хууль гэж зөвсөн хариулах орж байгаа. Тэгэхээр нөгөө хотын өмчлөлд байгаа асуудлыг нөгөө төрийн өмчийн зохицуулалтын газрууд нь авна гэдэг. Одоо ингээд нэг тийм өнцөө хуулийн өөрчлөлтөө уйлдуулад нөгөө хуулийн төслүүд орж байгаа шүү дээ. Энэ дээр чи нөгөө өмчийн харилцаатай холбоотой асуудал, өмчийн зохицуулалттай холбоотой асуудал. За тэгээд нийт хэрэгцүү байлын тухай хууль дээр болохоор сайн миний хэлдэг чигүүргүүд нь одоо шинэ ингээд хоттой олон оролцогч болоо явж байгаа яамдуудын сонирхлууд ингээд өдөөгөд гараад ирж байгаа. Тэгэхээр л ерөөс тийм баха хот гэдэг нь өөрөө витасан статус тусгай чигүүргүүхийн нэгж онцгой өрөг онцгой нэгж. Энд чи өнөөдөр төрийн яамдууд нь байж гэн төрийн гурван өндөрлөг нь байж гэн гадаадын одоо шинэ элчин сайдын яамдууд нь байж гэн олон улсын байгууллага нь байж гэн бүх одоо онцгой чигүүргүүхийн нэгж байгаа учраас Улаанбаатар хот бол ер нь бусад аймаг орон нутгаас бол онцгой чигүүргүүхтэй бүс. Тийм учраас хотын асуудалд бол бид нар бас нэлээд тийм хүндрэлтэй хандаж өөрсдөө энэ амьдарч байгаа хотоосоо хотын үүсгийг авч байгаа. Бүгд авч байгаа. Яамдууд нь ч авч байгаа, тэр сайд нэр нь ч авч байгаа. Бүх албаа агчт нь хотын үүсгийг авч байгаа. Тэгэхээр хотын эдийн засгийг одоо бас бат бөх болох үднээс бид нар энэ хотын одоо эдийн засгийн харилцааг шинэ шатнд гаргах хэрэгтэй. Бид бол сангийн хамтаа бас ярилцаад ер нь ихний одоо юуны уулзалтууд хийгдэн явж байгаа. 3 сарын 31-нд засгийн газрын хуралдаанаар ороод нийслэлийн эрх зүйн байлын тухай хуулиа улсын хурлд өргөн барина гэсэн ийм одоо тов юутай явж байгаа. Чиглэлтэй явж байгаа. Тэгээ энэ хууль орсноро төрөвний миний хилдэг санхүүгийн одоо бие даасан байдлаа бас хадгалж тийшээ тодорч одоо гарч ирэх зайлшгүй шаардлагатай. Жишээ нь Монгол улс бол нэгдсэн улсаа гэдэг ийм миний сангийн амныхан бас хэрдэг. Өмнөх Улаанбаатар сайд гэсэн нэг хэрд. Тэгс мөртлөө нийслэлт одоо шинэ ингээд Улаанбаатар хотоос бүх одоо шинэ татан төвлөрүүлж байгаа орлогыг улсын төсөв рүү оруулдаг. Буцаагаад хуваарлт нь эрхлэхээр шуудын орлогоос авах явж байгаа учраас нөгөө хот өөрсдийнхөө нийтийн одоо энэ хот нийтийн ажиллагаа үйл ажиллагаа үйлчлэгэнд хэрэглэх хөрөнгө их хөөсөр дутагдал шууд ордог. А тэрийгэ буцаагаад юуг тайлбарлахгүй гэхлээр гээд улсын төсвөөс танайх одоо ингээд сургууль цэцэрлэг баахан хөрөнгө оруулалт олон улсын төсөлбөрүүдийг яриад тоог нь одоо бараг 5-6 ихний дээр ярьдаг. Яг мөн чанартай болохоор тэр улсын их хөстэй ажил. Хотын их хөстэй ажил юу гэвэл хотод одоо жишээ нь тэр санхүүгийн их хөсөр буюу шуурдын орлого 420 тэрбум байд. Жил жил 100 тэрбумор нэмээ явчихдаг. А тэрийгэ тайлбарлахдаа томьёол нь юм аа гэж. Томьёол нь. Томьёолыг хүмүүс л хийдэг. Тийм биз? Томьёол гэдэг нь өөрөө шууд гарч ирэнгүүтэй хийхгүй тэрийг хүмүүс
хийдэг. Тийм учраас энэ хотын төсвийг сүүлийн үед өөрөөсөө 100-100 дээр помор нэмээд 283 орчим байсан төлбөрөх орлого одоо 320, тэгээд 400 орлоо. А энэ шуудын орлого нийлүүлж байгаа их өсвөрч нь хотын одоо энэ хотны тий үйлчилгээнүүд, энэ тогтолтууд, энэ Улаанбаатар хотын одоо хотын нийтийн аж ахуйн чиглэлтэй бүх нөгөө нөгөө одоо ногоон байгууламж, усны хангамжийн асуудал, маш олон асуудлыг энэ их өсвөрөөр зогсоох ёстой байна. Энэ дээр бол буцаагаад орж иж байгаа нь 50 хүртэл тэр үнтэй орж ирдэг. Их өсвөр. Тэгээд дутагдлалт ортог. Тэгээд хөрөнгийн дутагдлал орохоор яах вэ? Хаанаас мөнгө одоо хөрөнгө оруулалт татах вэ? Хаанаас мөнгө осахгүй гадаадын зээл тусламж одоо яаж зохицуултаар хэрхэн яаж энэ хуулинд нь нийцүүлж явах вэ гэдэг төмөн зовлон руу ордог. Тэгэхээр энэ асуудлуудыг одоо нэг тийшин шийдэж өнөөдөр Улаанбаатар хотын эдийн засгийг бас бэхжүүлэх. Тэгээд эцсийн мөчөд энэ миний яриад байгаа юм болгоны хард юун дээр очилт тулдын гэхэлэр санхүүгийн гих хүсүүдээр очилт тулчдаг. Үй үйийн хотын дарганы зовлон энэ. Бүгд л хотоо сайхан болох гэж тухайн үед мөдөж, одоо мөрөөдөж, бодож, төлөвлөж, тооцож, хүн хүчээ одоо зориулж ажиллаж исэн. Тэгээд санхүүгийн эрхчлөлөө хумигдвал төсвөөс хараат. Тэгс мөрөдлөө одоо шинэ ингээд за 1976-д Улаанбаатар хотын хувам хийдвэрсэн гэл тээ. 1986-87-д хотын хувам нэг 600-аас нэг 500-аас 600 мянга байж ч юм уу. За 1997-98 онд Баасанчуу даргаыг эд хотын дарга байхад ч нэг 750 мянга байжээ. За одоо энээс хойш яваад ингээд 20 гаруй жилийн дараа Улаанбаатар хотын хувам хийдүүлсэн байх гэхлээр амар сайхан дарга Сумын озор даргаын үед цай 539 мянга болж энэ одоо өмнөх хотын хувамын тухайн үед хийжсэн дарга нарын ачаалал ахаа хоёр дахин орж ирж байна. Маш их ачаалал орж ирж байгаа юм дээр. Маш их ачаалал. Цахилгааны дутагдлын асуудал, газрын асуудал, дулаан хангамжийн асуудал. Одоо Улаанбаатар хотод нэг тулгуурлаж байгаа хамгийн төвхтэй асуудал бол дулаан хангамжийн асуудалтай бид нүүр тулна 2022 оноос. Энийг одоо яаралтай шийдэх асуудлыг засгийн газрын төвшинчлсэн бас ярилцаад мөнхбаатар сайдлууд энэ дээр нэлээд бас хүч тавьж ажиллаж байгаа. Ер нь эх хонд бараг нэг 12-аас 15 мянган айлын орон сууц ашиглалтанд ороод дулааны асуудал бараг таасандаа тулна. Тийм бол тгийгээд хахад энэ бол бас их ус өргөл болж байна л гэсэн үг тийм. Тийм учраас их усрийн асуудлыг яаралтай шийдэх хэрэгтэй. Дулааны их усрийн асуудал. 3-р цахилгаан станцын өргөтгөлийн асуудлыг маш богино хугацаанд одоо ажил болгож эхлүүлээ богино хугацаанд дуусгах хэрэгтэй. 2-р цахилгаан станц дээр ахад их усүр нэмэлт их усрийн асуудал дулааны л их усэр ахгүй юу? Амьдрах орчинд бас таатай байх, тааламжтай байх юм зохицуултыг хийсэн орчин шийдэл бүхий одоо хот байх хэрэгтэй л гэж бодож байгаа. Бас хоорондоо ойлголцоод нөгөө төрийн захиргааны улсууд миний баг хамт олон л миний ажиллаж байгаа энэ одоо шат чатанд ажиллаж байгаа удирдлага хамт олон л яг над шиг ойлголттой болоод өгвөл энэ одоо иргэд олонтойгоо буруу зүрх ойлголцохгүй, аж ахуй нэгжүүдтэйгээ буруу зүрх ойлголцохгүй ингээд нэг тийм зөв ойлголцоод хаа хана хариуцлага өрөөгөө одоо хүмсэрлээд ажиллах юм бүрэн бололцоо байгаа л гэж одоо бодож ажиллаж байна. Нүрт усан ярилцлагын зочноор нийслэл засаг дарга бүгэд Улаанбаатар хотын захирагч Сумын Озер өрөд оролцлоо. Бидний урилга хүлээн авчирсан танд бас амжилт хүсье. Тэхийн энэ ажил нь улам урагштай явах болтугай гэж өрөөлөр бас өнөөдрийн ярилцлагыг өндөрлөө. Баярлалаа. Нүрт усан ярилцлагын энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Дараа 7 хоногийн шинэ дугаараар уулзлаа түр баяр та үзэгчтэй.